Тэгээд шууд явдаг юм уу? Тэ шууд яа. Ороо хэдийд. За. Хамтдаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Нэг сэдвээр нэвтрүүлгээ ээлж дугаар үзэгч та бүхэндээ хүрж байна. За өнгөрсөн хугацаанд Монгол Улсын ерөнхий сайдыг огцорсонтой холбоотой хууль зүйн маргаан нэлээд өндрөө авч за яг энэ цаг мөчид хүртэл сэцдэр энэ асуудал яригдж байна. Хилцэгдэж байна. За энэ хүрээнд бас та бүхэндээ зочдынхон байр суурь хөтний студид бид бас тодорхой хүмүүсийг ураад байна. За Монголын хуульчдын холбооны үндсэн хуулийн хорооны тэргүүн үндсэн хууль судлаач доктор профессор Цогтоо за мөн хуульч Эрхэнбаян нар манай студид ажиллаж байна. Урьдчилан хаас та бүхэнд баярлалаа. За тэгэхээр би Цогтоогоо асуумаар байна. Ерөнхийдөө энэ болж байгаа процесс нь ч үндсэндээ хэд чоног 2 3-7 хоног руу ороод явж байна уу да. Их үндсэн нь юун дээр алдчихад ингээд өнөөдрийн процесс үүсээд яваад байна гэж таны хувьд ер нь дүгнэж байна. Хуулийг бол одоо ерөөсөө бүгдээр л үндсэн хууль судлаач, улсын их хурлын уралдааны дэгийн тухай хууль судлаач бол тал талаас нь тайлбарлаад байна. Таны байр суурь нь ямар вэ? Миний байр суурь бол үндсэн хуулийн асуудал бараг биш шүү дээ. Наан хэлэхэд одоо улс төрийн шийдвэр дагалцсан асуудал эхлэлнэ. За тэрийг их цаашаа хэлэх юм бол эрх зүй их сурвалж гэдэг нь онлын ойлголт байдгийг. Ёс суртахууны хэм хэмжээний хүрээнд яригдах асуудал байсан. Энэ одоо ч байгаа. Гэтэл энэ асуудлаа одоо ингээд туушруулад гэдэг юм уу бүр явж одоо их хурлаар хэлэлцэх, засгийн газар оролцох, үндсэн хуулийн зэгц оролцох ийм л ажил болгочихлоо. Миний хувьд бол энэ бол тэр ёс суртахууны хэмжээ гэдэг чинь нам дотроо л шийдчих асуудал гэж бодож байгаа шүү дээ. Заавал үндсэн хууль гэж оролцуулахгүйгээр намын асуудлаа шийдэж байна. Гэхдээ тэгэлгүй яах вэ? Тэнд ерөөсөө үндсэн хууль хүрэх ерөн шалтгаан байгаагүй дээ. Хэрэв үндсэн хууль хүрж байгаа бол жоохон зохиомл өнгөтэй юм. Үндсэн хуулийн юм болоог. Таны за миний хувьд гэсэн яг үндсэн хуулийн цэцгийн одоо маргаан болгож үүсэж байгаа шалтгаан улс төрийн нөхцөл байдалтай шууд холбоотой байна гэж харж байгаа. Өөрөөр хэлбэл сүүлийн 2 сарын хугацаанд энэ эрх баригч намын даргын сунгааны асуудал их хурл дээр орж ирээд засгийн газрын түвшиндээ яригдаад тэгж явсаар байгаад Монгол улсын үндсэн хуулийн цэцгийн хаалгыг л тогшлоо л доо. Энэний сөрөг үр дагаврууд одоо олон нийтийн итгэлийг алдагдуулж байна. Үндсэн хуулийн цэц гэдэг байгууллагын үйл ажиллагааг тал бүрээс нь дур зоргоороо янз бүрээр тайлбарлаж байна. Намын болон төрийн албаны суудлага орлож очсон хуульчид өөр өөрсдийнхөө таллын байр суурийг илэрхийлж байна. Тэгэхээр энэ чинь өөрөө үндсэн хуулийн одоо манай хийж байгаа энэ том байгууллагыг ажиллан эсвэл буруу мэдээллийг олон нийтэд тарааж байгаа их сөрөг үр дагавартай нөхцөл байдлыг үүсгэжлээ. Харин сүүлдээ цэцмэл их муу нэртэй л үлдэх юм шиг л төр зурвал харагдаад байна. Тав одоо нэг ийм үндсэн хуулийн 43.1 гэдэг заалтан дээр л одоо ерөөсөө тал талд гараад үз тараад байна. Би бас үзэгчтэй бас эргээд сануулгууднаас энэ заалтыг нэг уншаад үзүүлчихье гэж бодсон юм. Монгол Улсын их хурлын гишүүдийн 4.1-ээс доош хүн ерөнхий сайдыг огцруулах саналыг албан ёсоор тавьбал Монгол Улсын их хурл 3 хоногийн дараа хэлэлцэж эхлээд 10 хоногийн дотор шийдвэрлэнэ. Улсын их хурлын нийт гишүүний олонх нь уг саналыг дэмжсэн бол ерөнхий сайдыг огцруулах тухай улсын их хурлын тогтоол батлагдсан тооцож шинэ ерөнхий сайдыг 30 хоногийн дотор томилно гэх. Энийг л одоо нэг дэмжихийг дэмжиж гэдэг юм уу гэдэг 9 шийдвэр тайлбарлаад тал талд нь гараад үзээд байл л да. Энэ заалт үндсэн хуулийн заалт. Энийг ингэж олон янзаар тайлбарлаад байх боломжтой заалт муу юм уу? Энд чинь нэг мөр ойлгочих тийм хэцүү заалт юм. Яг би бол одоо Монголын хуульчдын холбоонд үндсэн хуулийн эрх зүй хорооны тэргүүний ажлын үүргийг гүйцэтгэж байгаа. Монголын хуульчдын холбоо бол хууль тайлбарлах, хууль нь ямар юм бэ? Онол ямар байна уу? Практик бас ямар байна, жишг ямар байна гэдэг дээр л бид нар бол хариулт өгнө үхгээс энэ 2-3 тал болчиход байгаа улсуудын бил аль нэг талд нь бол ормооргүй байгаа. Ер нь ч манай Монголын хуульчдын холбоо
тэгж үзэж байгаа. Энд чинь одоо бид нар чинь 6,000 гаруй хуульчдыг нэгнэндээ нэгтгсэн байгууллага гэдэг чинь хуульчид одоо нүдээ бүртэл хараа сууж байна шүү дээ. Тэг үүнтэй холбоотойгоор бол яг би онол юм байна, хууль юм байна гэдэг л ямыг л хэлье. Тэгээд энэ 43-ийн 1-тэй холбоотой одоо заалтыг одоо судлаачийн хувьд ойлгож байгаа гэхгүй те. Нэг холбоо молгооны байр суурь биш. Энд чинь та сая хэллээ. Энд бүх юм нь ойлгомжтой энэ өгүүлбэр дотор. Нэг л ойлгомжгүй үг байгаа. За. Уг саналыг дэмжсэн болгоч. Уг санал гэдэг нь тэр сайн зөрг гишүүний санаачилсан тэр дөрөвний нэгийг бүрдүүлээд ерөнхий сайдыг огцруулъя гэдэг тэр санал юм уу? Байнгын хорооноос бас нэг санал хураалаа шүү дээ. За тэгсэн. Тэр чинь хуулийн дээр санал дүгнэлт гэж байгаа шүү. Тэр санал юм уу гэдэг нь бол энд их ойлгомжгүй байгаа. Энэ ойлгомжгүй юмыг бол цэцмэцээр ч яриад байх юм байхгүй. Улсын их хурл дотроо яриад л шийдчих асуудал. Миний харуул тэр уг санал гэдэг нь бол тэр сайн зэрэг гишүүний санал юм байна гэж би бол тэгж ойлгож байгаа. Таны хувьд одоо энэ уг санал гэдэг одоо яг л багш яг зөв хэлчлээ л дээ. Уг санал гэдэг л тал талаас нь тайлбарлаад үз тараад байна л да. За төрөх барих дээд байгууллага за гүйцэтгэх хэрэг мэдлэгийн байгууллага буюу засгийн газрыг хоцруулахтай холбоотой энэ үйл ажиллагааны процесс маш тодорхой ойлгомжтой хуулийн хүрээнд л явах үндсэн шаардлага байгаа. Үндсэн шаардлага байх шүү дээ. Тэгэлгүй саналынхаа хурааж байгаа саналынхаа томьёоллыг одоо байнгын хорон дээр огцруулах шаардлагагүй гэж оруулж ирээл эсвэл чуулган дээр огцруулъя гэж дэмжээд л тэгээд одоогийн 126 гишүүдийн 80 гишүүн нь шин их хурл дүн сонгогдож байгаагүй. За алдаа мадаг гаргах өндөртэй ингэж жилийн хугацаанд л ажиллаж байгаа. Тэгээ энийг одоо улс төрийн байдлаар зохиомлж байдаг юм уу, янз бүрийн байдлаар ашигласан байхыг үгүйсэхгүй гэж би бол зүгээр хуульч байгаа хувьд харж байгаа. Гэхдээ ер нь бол энэ нөхцөл байдлыг илүү тодруулах зайлшгүй шаардлагатай байна л гэж одоо бодож байгаа. Хуулийн хэрэглээд өмнө болж ирсэн жишийг ер нь хэрэг чухал үүрэг гүйцэтгэдэг юм бэ. Одоо жишээ нь дэмжихгүй дэмжиж гэдэг байнгын хорооны саналаар санал хураачаад өмнө нь ерөнхий сайдыг игжээсэн штэ гэдэг зүйлийг үл хэлээд байгаа юм л да. Тэр одоо улсын их хурлын өөрийнх нь л хувьдээ шийдчих асуудал. Нарийн тэр дэгийн хууль мөл рүү орох юм бол тэр байнгын хорооны тэр саналыг тэр томьёоллоор нь хураах ийм хандлагаар бол явж байгаа. Энэ нь үл зөв. Энэ тэр төрийн байгуулалтын байнгын хороо ингэж саналаа хураана гэж томьёолсон бол тэргээр явна. Тэгээгүй байхад нь одоо өөр томьёол гаргаж ирж байгаа бол дотроо маргаад зөвөөрөө болгох нь бол тэр уралж байгаа гишүүдийн л бүрэн эрхийн чиг таашаа юм. Ерөөс эрх хэмжээний хүрээнд шийдэгч асуудал шүү дээ. Тэгээд иймийг ингээд шийдэхгүй л ингээд сонин байдалд ороод л яваад байна л да. Өөрөөр хэлбэл байнгын хорооноос гаргасан дэмжихгүй гэдэг саналыг тухайн үедээ гишүүд маань өөрсдөө наад чинь буруу байна. Дэмжиж гэдгээр нь явъя гэдэг байдлаар засаа явчих боломж байсан гэж ойлгох уу? Тэр дэгийн хуулинд нь бол ерөнхий сайд дээр бол тэгэн ингэн гэсэн юм байхгүй байна. Ер нь бол байнгын хорооны тэр томьёолын цаанаас нь л өгсөн бол тэр томьёолоор л яв. Өөрөлдөл байнгын хорооны томьёолоор. Тэгнь. Таны хувьд одоо нэг дэмжихгүй дэмжиж гэдэг чинь л одоо бахан мапанд тариа яваад байна шүү дээ. Тий, байнгын хорон дээр засгийн газрыг огцруулах шаардлагагүй гэдэг саналаар томьёоллоор оруулж санал хураагаад тэгээд засгийн газрыг одоо ерөнхий сайдыг огцруулах шаардлагагүй
гэж үзсэн шүү дээ байнгор. Тэгээд тэр томьёоллынхаа хүрээнд улсын хурлын чуулган дээр санал хураалтыг явуулах ёстой байсан. Гэтэл тэр нь өөрчлөгдөөд шууд огцруулсан буюу ерөнхий сайдыг огцруулах талаар санал хураацсан нь одоогийн үндсэн хуулийн маргаанлал аваад ирж байгаа нөхцөл байдал үүсчлээ л дээ. Тэгж харж байгаа. Гэтэл зөвхөн зарим гишүүдийн зүгээс би бол одоо чинь хуульч биш зүгээр гишүүдийн хуульчдын ярьж байгааг сонсоод байгаа. Байнгын ороо гэдэг чинь бол өөрөө улсын хурлын бүтцийн байгууллага. Тэгээд бүтцийн байгууллагын өөрөө ийм томьёолоор санал хураагаад ингээд ороод улсын хурлын чуулган нэгдсэн хуралдаанд ороод ирсэн байхад энийг нь авч хилцэхгүй тэгвэл байнгын ороо гэж байх ямар шаардлагатай юм бэ гэдэг юм уу? Ийм бас нэг тайлбар яваад. Тэнд одоо тэр томьёолоос болоог баг. Энд нэг асуудлыг хэлэхэд бол Монгол улсын үндсэн хуульд байн гар хүрээд байгаагийн гор нь л одоо гарч ийн л да. Монгол улсын үндсэн хуульд 5 удаа гар хүрсэн байгаа. 5 нэмэлт өөрчлөлт, 5 хууль бус байгаа. Бүр тодорхой хэлбэл үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах хэлбэр нь зөвхөн хууль байна гэсэн одоо тэр журмын тухай хуулийнх нь бол хатуу заалт байгаа л да. Тэгтэл 5 нэмэлт өөрчлөлт 5 хууль гэж гараагүй. Ингээд ийм бодлоонтой ийм дандаа ингэж яваад байгаа нь өнөөдрийн хүмүүс үндсэн хуулиар мэдэхгүй юмараа их оролдох. Тэгээд нөгөө үндсэн хуульд дур зоргоороо авирлж байсан шиг дур дураараа одоо авирлах ийм л юмд хүргээд байна гэж би бодож байгаа юм. Энэ таны уншиж байгаа энэ 43-ийн 1 гэдэг заалт чинь 2019 оны нэмэлт өөрчлөлтөөр бий болсон заалт шүү дээ. Тэгээ яг нэг тэр хүмүүсийн талцаад байгаа нь бол энийг ингээд шууд хэрэглэх хэрэгтэй байсан гэж хэлээд байх шиг байгаа юм. Шууд хэрэглэх хэрэгтэй гэж. Энд онол бий. За. Ерөнхий зохицуулалт нь наривчлсан зохицуулалтандаа захирагдмал байна. Ерөнхий зохицуулалт нь тусгайлсан хуулийнхаа хэмжээг одоо шүүх, бусад байгууллага дагаж биелүүлнэ гэсэн ухааншилбал их хурл энэ төр дагаж биелүүлнэ гэсэн ийм онол бол ийм. Хон тэр бивэл хэлээд баггүй юу? Шууд үндсэн хуульд ингэж байгаа юм чи ингэн гээд байдгийг эсрэг хэлээд байна шүү дээ. Тийм байна. Тэгэхээр дэгийн тухай хуульд яаж зохицуулсан байна? Тэргээрээ л явна. Засгийн газрын тухай хуульд яаж зохицуулсан байна? Тэр засгийн газрын хуульд чинь одоо байнгын ороомороо гээд баах юм байгаа. 25 хэд мэдчихвэл энэ баах юм би. Дэгийн тухай хуульд мөн байж байгаа. Энэ 2019 оны нэмэлт өөрчлөлт ийм их онцгой заалт юм бол энэ заалтанда тохирсон дэгийн хуулиндаа нэмэлт өөрчлөлт оруулсан байх ёстой. Дэгийн хуулинд нэмэлт өөрчлөлт оруулаагүй бол хуучин горимоор л явна. Энэ үл практик. Энэ үл хууль. Одоо таны шавнарлын нэг багтаа одоо чинь хуульч гүнбэлэг ингэсэн байна л да. Парламентын дэгийг хуульчилж чаддаггүй учраас дэлхийн нийтээр жишийг хэрэгэлдэг. За энэ бол хүлээн зөвшөөрөгдсөн зүйлээ. 2019 оны дараач хэрэгэлсэн гэдэг байгаа санаа танихтаа одоо юм дүүж байна. Яг дүүж гот хаашаа юм төстэй нэг их чаддгаа маддгүй ч гэдэг байх юм хөтэй. Чадаад л яг тэр үндсэн хуульд нэгэнт нэмэлт өөрчлөлт хэдийгээр хууль бусч гэсэн тэрийг дагаад л явж байгаа юм чинь. Тэр дэгийнхаа хуулийг өөрчлөх хэрэгтэй. Засгийн газартаа байгаа тэрэнд толбогдсон наривчилсан тэр тусгайлсан зохицуултуудын мөн өөрчлөөд ингээд л явах хэрэгтэй. Өөрчлөөгүй байгаад л учир байна. Тэгэхээр энийг бол тэр буруу энэ буруу гэж би хэлж чадахгүй. Хуульчийн ийм л байх хэрэгтэй гэдгийг л хэлж байна. Таны хувьд одоо жишээ нэг байнгын орноос гарсан саналаар явахгүй гэдээ яах юм бэ гэдэг нэг юм асуудал яригдаа. За одоо энэ дэгийн хуулийн асуудал бас хөвдөд байна л да. За сая цогтойг шилж байна.
үндсэн хуулийн одоо үндсэн хууль дээр болохгүй байна, эсвэл энийг ингээ наривчлах шаардлагатай байна гэдэг зохицуулалтыг юус оруулж болохгүй. Үндсэн хуулийг тайлбарлах за эрх нь тусгай субъектүүдэд байна. Онлын хүрээнд тайлбарлах эрх нь хуульч, судлаач нарт байна. Тэгэхээр өнөөдрийн зүгээр яг практикийн төвшөнд ингээ харахаар сүүлийн энэ жилүүдэд Монгол улсын үндсэн хуулийн зөрчил энийг хамгаалах ёстой хуульчид ерөөсө дуграагүй, маш олон зөрчлүүд ковидын үеэс хойш гараал явж ирсэн. Гараал явж ирсэн. Үндсэн хуулийн холбогдох заалтыг зөрчилөө. Тэгээд тэрэн дээр хинэнч юунч дуграагүй байж одоо энэ намын зодонтой холбоотой эсвэл энэ дотоодын үйл ажиллагаатай холбоотой асуудлаа үндсэн хуулийг буруутгаад л эсвэл дэгийн тухай хууль дээр ингэж заасан учраас энэ томьёолыг ингэж оруулж илнэ гэж өөрсдийнхөөроо тайлбарлаа. Одоогийн энэ Улаанбаатар хотод байж байгаа барилга байгууламж бүгд нүдэнд харагдаж байгаа. Хэрвээ энэ Монгол улсын хууль тогтоомжийн тогтолцоо нүдэнд харагдах хэлбэрээр гарч ирдэг бол энэ хотыг хэд дахин нийлүүлсэн юм шиг том тогтолцоо байдаг. Энийг юусоо иргэд мэдэхгүй эсвэл олон нийт мэдэхгүй нураах ч юм уу энэ үндсэн хууль болохгүй байна, энэ хууль тогтоомжил болохгүй байна гэж юусоо хандаж болохгүй. Ийм учраас хөндлөнгийн байр сууриас хэн нэгэн нам хэн нэгнийх нь талд орлоггүйгээр тэр тогтолцоог хамгаалж яадаг. Энд чинь 1992 оны үндсэн хууль батлагдсанаас хойш одоо бид нар 35 дахь жилдээ 33 дахь жилдээ явж байна. Энд чинь бүрдэж тогтож энэ соёл буух гэж явж байгаа юмыг арай гэж өсөж боожж байгаа юмыг ингээл савлуулаад дур зоргоор оролдоод одоо сүүлдээ эрх баригч одоо хүчнийхэн бол энэ хууль тогтоомж гэдэг зүйлийг ер нь тоохоо боллоо шүү. Ер нь дээр нь гიშгэж байгаа л үндсэн хууль руугаа авирал энэ л ер нь болохгүй байна. Энэ дээр л өөрчлөлт оруулах юм бол энэ нөхцөл байдал арилах юм шиг ийм ойлголттойгоор одоо яваад байна л та бид нар. Тэгэхээр энэ бол маш буруу соёл. Тэгэхээр иргэн болгон ер нь энэ үндсэн хууль яагаад ингээ 2-3 машин унаа яваад байгаа? Яагаад үйл хөдлөмж хөрөнгөтэй байдаг? Яагаад тэгшээ чөлөөтэй явдаг? Яагаад үзэл бодлоо ингээ илэрхийлээд энэ эрх чинь энэ үндсэн хууль гэдэг алгын чинээ цаас олгож байгаа. Тэгээ энэ олгосон цаасыг хамгаалаа гэд үндсэн хуулийн цэцгийг манаач болгоод сахиулаад суулгаж байгаа. Гэтэл энэ Монголын ард түмний одоо бэлэг тэмдэг итгэл үнэмшил бүрдсэн энэ үндсэн хууль дээр нэгмүү намын зодооныг чирж авцраад ингээд улс төрийн тогтолцоо, ардчлалын тогтолцоо, нөгөө парламентын өөрсдийнх нь гишүүдийн яриад байгаа нөхцөл байдал ч гэсэн хүндэрж штэ. Хаа байсан Монгол улсын одоо захын 70 сумтай холбоотой хилийг тойрсон 70 сум байна. Улсын хэмжээнд. Тэрэнд болгон дээр харуул манаа зогсож байгаа ойр хавьд нь одоо ойр хавьд нь үзэж харах юмгүй тэр цэрэг эрс юуг хараад одоо итгэл үнэмшлэрээ тэнд манаа хийгээ зогсож байна. Тэгэхээр би Монгол улсын одоо иргэн энэ төрийнхөө сүлдийг хамгаалаад энэ зогсож байна. Тэр болгоны чинь бэлэгдэл гэсэн зүйл энэ Монгол улсын үндсэн хууль гэдэг зүйл орсон. Тэгэхээр энэнийг зүгээр нэг одоо нам хооронд иж байдаг юм уу ийм байдлаар уландаа гიშгэж үндсэн хуулийн цэцгийн хаалгаар ерөөсөө татж оруулж болохгүй л байна гэж харж байна. Одоо энэ цэцгийн хуралдуур завсралч гэсэн одоо нөр засгийн газар талаас улсын хурлын талаас орсон төлөөлөгчд маань бидний эрхийг хангахгүй байна гэж харилцан мэдэгдэл хийгээл бөөн юм болж байгаа шиг байна тэнцээ. Энд нэг юм үзсэг бас нэг шиг хэлсэн. Улсын хурл өөр хинтэж үл хуваалцах үндсэн 18 бүр эрэхтэй. Тэрний нэг нь засгийн газрыг огцруулах, байгуулах. Гэтэл улсын хурл өөр үндсэн эрхээ эзэлсний төлөө одоо ингэ цэцгийн үүдэн дээр ингэ сууж байна. Энд чинь Монгол улсын хууль хаана яаж хэрэгжээд одоо ингэ үндсэн хуулийнхаа манаач дээр ч гэсэн сууж байгаа юм бэ гэдэг. Одоо нэг хуулийн хэрэгжил та сая хэллээ. Одоо нам дээр шийдчих асуудал ингэ үндсэн хуультай холбогдлоо гэдэг. Энэ нэг Монгол улсын хууль маань юу яг ямар хэмжээнд л яваад хэрэглэгдээд байна та. Энэ цаашдаа ингэж явбал ямар аюул учруулах вэ? Бивэл одоо намынхаа асуудлыг нам дээрээ маргадагсан уу яадагсан тэндээ шийдчихээсэ. За одоо гарцаагүй байдлаар улсын их хурлын хуралдааны процесс эхэлсэн бол тэр процессоо улсын их хурал дээр л шийдээд ингээд л яваасаа гэж бол бодож байна. Энэ дүүнэр бол ингэж одоо хамаагүй халиад
шүүх рүү, зэц рүү тэгээд л одоо янз бүрийн улс төрийн хүчнүүд рүү ингээд халиад яваад баймааргүй байна. Сайхан одоо намынхаа ямиг нам дээрээ шийдээд улсын их хурлынхаа ямиг улсын их хурл дээрээ өөрснийхөө эрх хэмжээнд дотор шийдчих асуудал. Энд бол нэг олон хууль мөл яриад байх юм байхгүй. Ер нь ягтай зүгээр ерөнхийд нэг дүгнээд хэлэх юм бол одоо манай Монгол ардын л ончмэргүй апоризм юм да. Энэ ерөнхий энэ байдал энэ түрүүнд өөр 2-3-7 хоног гэж хэллээ шүү дээ. Энэ 2-3-7 хоногийн байдал бол ингээл одоо ингээ яг өнөөдрийн байдлаар харах юм бол бөөсөн дутга бөлдгөн чад гэж нэг байдаг шүү дээ. Яг л тэгж харагдаж байна. Тэгээ энэ нь бас олон янзтай. Хов хүн дээр авахаар бол одоо тэр нэг ядрууд ороо юмнуудыг битгий дээрлэгчээ гэсэн ч утга байж л байгаа. Том утгаар нь авах юм бол тэр нам дээр шийдчих юмыг ингэж одоо тэндээ шийдэхгүй одоо сая манай Эрхэнбаяр сая хэлж штэ зодомодон гэд ингээд тэр байгаа газараа шийдчих юмыг өөр тийш нь ингэж битгий чирж давхаасаа тэгэл шударгаар шийдээд хэн нь засгийн эрх барих гээд байгаа хэн намын дарга болох гээд байгаа юм тэр юм ал байгаа газараа шийдчихээсээ ингүүл их хал болгүй юм да гэж. Яг хөө тэр нэг аюул замд хийлгээд гэж нэг юм хэлээд байна. Ер нь энэ монголчуудын түүх чинь бол задрал бутрал талцал хуваагдлын түүх штэ. Ер нь баг бүхэлдээ. Тэгээд задрахаар хуваагтахаар талцахаар яадгүй гэхээр нэг талд нь дандаа гадны хүч орж ирж одоо ингэж гашуун түүх гашуун сургамж эхэлдэг байхгүй юу. Бивэл энэ юмнаас нь сэргийлж зүгээр л дүүнэр сайхан шийдэх газраа шийдэх юмаа шийдчих гэж хэлмээр байгаа. Одоо яг одоо энэ юм давхцчих шиг боллоо. Ерөнхийлөгчийн хориг бол яг намаараа тавигдсан. Тэгэл ерөнхийлөгчийн хоригоо хэлцчихэд тэгээд одоо дараачийн асуудал руу энэ орсон бол их зөв замаараа л орох байна. Тэгэхгүй тэгээд ерөнхийлөгч бодвол одоо ерөнхийлөгчийн хоргийн их хурл дээр хэлцэж байгаа мó яаж байгаа мэдэхгүй байна би. Хэлцэн л гэсэн юм яригдж байсан. Тэн зэх суралдаад энд ингэж энтрүүл болохгүй. Эренбээрээ дараа явах юм бол эхлээд ерөнхийлөгчийн хоргийг хэлцчихэд тэгээд одоо тийм зэцийн яалтчгүй маргаа үүсгэх юм байгаа бол зэц дээрээ очиж ярилцах. Тийм л юм байгаа. Ер нь ерөнхийлөгчийн хоргийг шийдчих зэц бараг хуралдах юм байхгүй. Зэцийн юмыг зэцэндээ ингээд ийм хэл амгүй хэрүүн шугаангүй шийдчих юм бол ерөнхийлөгчийн хоргийг хэлцэх хэрэггүй. Ийм одоо нэг асуудал байгаа байхгүй юу? Тэгээд ингэж л юмаа зөв ойлгоод л шийдэж явж юмар байна л да. Тэгэхгүй тэгээд одоо бие биентэйгээ маргалдаад хэлэхгүйгээр хэлээд тэгээд үндсэн хууль гэдэл яриад байх чинь бол биш л байна. Тий. Тийсээ одоо ерөнхийлөгч хүртэл одоо нэг намын дотоод асуудалд ингээд өсөг орж зохион байгуулалт. Ерөнхийлөгч намын дотоод асуудалд лавл гаднаас харахт бол ороогүй. Ерөнхийлөгч хориг тавих ёстой хэрэг өөрийнхөө одоо хориг тавих ёстой гэж үзсэн бол тэр хоригоо ингэж тавьсан энийг бол үндсэн хуулийн урьдчилсан хяналт гэж онлын ойлголт бий. Энэ дагуугаар л явж байгаа. Энийг нүүлбэл одоо ингэж нэг их муухай говьлж энтэр үл хэрэггүй. Ер нь номтой номороо л явж байгаа. Зэцч гисэн би өнөөдөр ингэж харж байхад одоо зэцийг бол дунд суудлын хуралдаа хийх байсан гэж олон хэд хэдэн хүн хэлж явах шиг байна лээ. Тийм ээ. Гүү штэ. Зэц яг зөв эхэлж байгаа. Үндсэн хуулийн зэц бол тэр нэг 23-ын 1 жилөө нөгөө өөрийнх нь маргаан хянаа шийдвэрлэх тухай хуульд байдаг байхгүй юу? Одоо хүсэлтийг гэж. Шууд хүлээж авч шалгана гэж. Би зэцийг бол
тэр 23-ийнхаа 1-д маргаан шийдвэрлэх хуулийнхаа 23-ийн 1-д байгаа заалтын дагуу шууд хүлээж аваад шалгаж байгаа юм байна л гэж бодсон. Тэр нэг дайн байлдаантай онц байдал зарлцсан марлцсан гэд бас нэг тим үйл бас тийм байхгүй. Тийм юм ердөөж байхгүй. Тэр хэрэг байгаа бол дэмил юм ярьж гэнэ гэсэн үг. Дэмил юм болж гэнэ гэсэн үг. Үндсэн хуулийн зэцийн маргаан хянан шийдвэрлэх хуулийн хүсэлтийг гэдэг нь 5 субъект гаргадаг байхгүй юу? Тийм байсан. Ерөнхийлөгч, ерөнхий сайд, улсын их хурлын дарга, улсын ерөнхий прокурор, тийм дээд ерөнхий шүүгч энтер гээд энэ тавыг тэгээ энэ тавын хүсэлтийг бол шууд авч шалгана гэсэн нэг тиймэрхүү заалт би одоо бас энд нэг тэмдэглэж байсан шиг санах юм. 7-оос 9 гишүүдээр гэдэг чи одоо их судалгаа хийлээд байна гэсэн үг үстэй. Тий 21-ийн 3-т зэцэд хандах эрхвүхий байгууллага албан тушаалтнаас гаргасан хүсэлтийг хүлээн авсан зэцийн гишүүн маргаан шууд үүсгэж шалгана л гэж байна. Тэгэл яг би бол одоо шалгаж байгаа юм байна л гэж бодсон. Шалгаснаа л одоо шийдвэр болохгүй яах вэ гэдэл ярьж байгаа юм байна л гэж бодож байгаа. Энэ ийм л хүрээнд явж байгаа. Энийг бол одоо би л бороо гэж хэлж мэдэхгүй юм байна. Хуулинд нь тийм байгаа учраас. Магадгүй нөгөө түрүүний шиг энэ олон нэмэлт өөрчлөлт ороод нэмэлт өөрчлөлтөд дагсан наривчлсан хуулийнхаа зохицуултуудыг хийхгүй яваад байна шүү дээ. Эннээс бас ингэж мөн 19 оны нэмэлт өөрчлөлт таарсан тэр горим нь биш байж болох юм харин зэцэд үл. Тэгвэл нэгэнт тэг чийгээгүй бол өнөө түрүүнд улсын их хурлын байнгын хороог тэр наривчлсан хуулийнхаа зохицуултаар явна гэдэг шиг зэцийн наривчлсан хуулийнхаа зохицуултаар л явна шүү дээ. Юм бол ийм л байгаа. Хууль ярих юм бэлээ. Тэр нэг өмнөх жишгт одоо бүгд ийм байсан штэ гэдэг дээр таны хувьд ямар байр суурийг илэрхийлэх вэ? Одоо чинь 19 оноос өмнөх нь чи ийм байсан, түүнээс хойш 2 ерөнхий сайд ийм байсан гэл одоо улсын хурлын нөгөө гар үсэг зурсан гишүүд нь яриад байна л дээ. За тэрэн дээр байр суурь илэрхийлнэ гэхээс илүүтэйгээр яг өнөөдрийн ингээд үүсэж байгаа нөхцөл байдал гэдэг зүйл чинь тэгээд энэ нийгмийг бас жоохон бохимдол нөхцөл байдалтай давхцаж байна. Бензиний хомсдол, нийгмийн уур амьсгал. Яагаад бид нар ийм нөхцөл байдал дээр ирчихв? Засгийн газрыг огцруулах тал дээр зурсан гишүүд болохоор энэ үндсэн хуулиар олгогдсон их хурлын бүрэн ирэхэд халдж байна гэдэг байдлаар тайлбарлаж байна. Энийг бид нар ойлгохын тулд үндсэн хуулийн цэцээр нэгт мэдээлэл, өргөдөл, хоёрт хүсэлт гэсэн ийм хоёр цаас очиж цэц ажиллаа хийдэг. Хоёр цаас нь нэгсэндээ хоёр төрлөөр явна гэсэн. Өргөдөл мэдээллийг бол одоо бага судал, дунд судал тэгээд улсын их хурлд аваачиж өргөн мэдүүлээд буцаад их судлаараа ганц хүсэлт буюу тэр түрүүний цогтой хөшийн дурдсан 5 субъектийн тэ холбоотой хүсэлт ирэх юм бол шуурхаа орл. Тэгээ яагаад 3 хоногийн дотор баг ингээд хуралдааныг бэлтгээд ингэчлээ гэд гişүүд бас яриадах шиг шүү дээ. Тэр юутай холбоотой гэхээр 2019 онд нэг нэмэлт өөрчлөлт оруулсан үндсэн хууль дээр. Одоо үндэсний аюулгүй байдлын хэмжээнд хүртэл очих нэ гэд очицоход нөхцөл байдал үүсчихэд байна. Тэр нь юу хэлээд байна гэхээр Монгол улсын ерөнхийлөгч ерөнхий сайдыг огцорсон хугацаанаас хойш 30 хоногийн дотор их хурл томилждохгүй бол улсын хурлыг тараана гэсэн энэ өөрчлөлт орцсон. Тэгээд ийм нөхцөл байдалтай учраас Монгол улсын үндсэн хуулийн цэц бол ажиллаа хийж байгаа. Үндсэн хуулийн цэцийг ажлыг хийлгүүлэх ёстой юм. Тэр 30 хоногийн хугацаанд энэ асуудлыг ялс шийдээд их хурлаар дараагийн байх уу эсвэл энэ засгийн газрын хэвээр үлдээх байх уу тэр асуудлаа шийдэхгүй бол одоо энэ жил ихэд Монгол улсын их хурл 2 удаа тарах нөхцөл байдал дээр очлоо шүү дээ. Ойр хэдэн жилд гараагүй. Тэгээ тийм учраас одоо бид нар тараачаад ахаад их хурлын сонгуулийг хийж амжих уу? Энэ ард түмний уур бухимдалтай нөхцөл байдал дээр энийг хийж болох уу гэх. Тэгээ энэ дээр авчирж байгаа зүйл чинь намын энэ дотоод асуудлаа шийдчих боломжтой юмыг бид нар үндсэн хуулийн цэцгийн хаалга дээр авчиж байгаа. Тэгэхээр цэц бол маш яралтайгаар их судлаа хуралдуулж байна. Тэр хугацааг нь хэмжиж өгöd байна шүү дээ. Хурлыг тарахаас өмнө. Тэгээ тэрийгэж мэдхгүй хурлын гишүүд одоо хуралдаанаа хойшлуулъя. Цэцгийн гишүүдээс татгалзан гаргаж гэдэг юм. Цэцгийн гишүүдээс татгалж гарах үндслэл
цэцэд маргаан хинжид төрөлх тухай хууль дээр тодорхой заагдсан үндслэлүүд бий. Тэр хүрээндээ л татгалзаж гардаг болохоос биш. Зүгээр өмнөх энэ хуулийн төслөөр ажиллаж исэн юм аа. Ийм учраас татгалзаж байна гэдэг юм ерөөсөө байхгүй. Энийг сайвлах хэрэгтэй. Маргагч талуудын хэн нэгнтэй гэр бүлийн хамааралтай бол иргэн захиргааны хэрэг дээр өмнө орж байгаа 2 жилийн хугацаанд дуусаагүй бол за эдгээр үндслүүд байх юм бол цэцэн гишүүнээс татгалзаж болно. Дээр нь цэцэд хилцэж байгаа асуудлыг цэцэн гишүү өөрөө олон нийтийн сүлжээнд хилцсэн бол гэдэг. Ингээ 3 үндслээр л цэцэн гишүүнээр татгалзаж болно гэж. Тэгэхээр энэ 2 дугаарт дээр нэг хаалттай хийж ин барьж ин гэдэг асуудал төрийн нууц, хувийн нууц, байгууллагын нууц, дээр нь иргэдийн аюулгүй байдалтай холбоотой бол хаалттай хийж болно л гэж байгаа. Тэгээ эдгээр ойлголтуудыг иргэд олон нийтийн зүгээс нөгөө хин нэгнийхэн талд орохгүйгээр зөв ойлголтыг өгж хамгаалахгүй бол цэцгийг ажиллаа хийж чадахгүй, эсвэл цэц рүү дайраа, цэцэн гишүүд рүү дайраа, зург үргийг гаргаж тавьж байгаад ийм нөлөөллийн ажлууд хийгээд байна. Цэц рүү ерөөсөө нөлөөлж болохгүй. Цэцийн зүгээр ажлыг хийлгээд цэцгийн шийдвэрийг бид нар одоо хуулийн хүрээнд гарч ирнэ гэх итгэл үнэмшилтэйгээр хүлээж сухаас өөр аргагүй нөхцөл байдалтай байна гэж байна. Нэгэн цэц дурдчихсан чи одоо чинь юу гэдэг 10 дугаар сарын 17-нд ерөнхий сайдыг огцруулах шийдвэр гарлаа. 16-нд нь засгийн газрын 2 сайд очиод за тэгээ маргаан үүсгэчлээ. Дээр нь төрийн хэвлэл дээр ч гараагүй байсан. Ийм бахад яхаараа цэцгээд маргаан үүсгэний процесс ингэж явуулчихдээ юм гэдэг ийм зүйлийг бас гişүүд яриад. Цэц дээр маргаан үүсгэх хүсэлтийг ерөнхий сайд өгж шүү дээ. Хүсэлт өгч болох эрхтэй ерөнхий сайд өөрөө хүсэлтээ өгч байна. Тэгэхээр тэр хүсэлтийг цэц яг хуулийнхын хүрээнд маш яаралтайгаар түргэн шуурхаа авч үзээд холбогдох хууль тогтоомжийн хүрээнд шалгаад үндслэхгүй байсан бол 14 хоногийн дараа бичгээр гарч ирэхээр байсан бол магадгүй төрийн хэвлэл мэдээлэл дээр хэвлэгдсэн бол тэдгээр шаардлагуудыг цэцэн гишүүд цэцэн бүрэлдэхүүн ажлын бүгдийг нь хууль тогтоомжийн хүрээнд шалгаад тэгээ үндсэлтэй байна гэж үзсэн учраас маргааныг үүсгэж байгаа. Маргааныг үүсгэж байгаа. Үндсэлтэй байна гэсэн учраас төлөөлөгч нарыг дуудаад хуралдаанаа яаралтайгаар зарлан хуралдуулж байгаа. Тэгэхгүй бол үндэсний аюулгүй байдал гэдэг зүйл чинь гаднаас сэрэг маш олон хүн орж ирээд дайраад эзлэхийг хэлэхгүй. Маш жижигхэн зүйл дээр байгаа. Энэ үндсэн хуулийн тогтолцоо гэдэг юм. Энийг хамгаалж байгаа үндсэн хуулийн цэц гэдэг юм. Эдгээрийг бид нэр өөрсдөө тодорхой хэмжээний мэдлэгтэйгээр хамгаалж байхгүй бол одоо ингээ нурх аюул өөрсдөө татаж унгаах ийм аюултай нөхцөл байдал хүрэгчлээ л дээ. Тэгэхээр энэ бол ерөөсөө тоглоом биш. Тэгчээд цэцгийн үүдэн дээр нөгөө их хурлын гишүүд, хууль гишүүд нь очиод энэ бол ингээд хуулийн хүрээнд ажилласангүй нөлөөнд орчлоо гэдэг байдлаар нөлөөлөх гэж олон нийтэд буруу мэдээлэл ерөөсөө тарааж болохгүй. Ерөөсөө тарааж болохгүй. Хуулийн хүрээнд л явах хэрэгтэй гэж ойлгох хэрэгтэй. Тэр жишг гэдэг дээр чи би нэг юм хэлэх үү? За. Нэг кейс асуугаад байгаа юм шиг жишг асуугаад байна шүү дээ. Миний энэ тэр мэдэж байгаа санаж байгаагаар бол энэ ерөнхий сайдын хүсэлтийг авч хэлцэж байгаа кейс бол зэцдээр бол цөөхөн. За би бол хоёрыг санаж байна. Нэгдүг нь бол би андуураагүй бол хөрөсөх ерөнхий сайд хүсэлт гаргаж байсан тухай үзэгдсэн. Тэгэхээр энэ зэцийн маргаан хянан шийдвэрлэх хууль чи 97 оны хууль шүү дээ. Тэгэхээр тэр одоо тэр нэг шууд хэлсэн мэлсэн гэдэг түрүүнд нэг юм ярьчихлаа шүү дээ. Энэ үл тэр нэг би бол тэр их хурлынхаа тэр хуучин дэгээ барьж байгаа энэ зэц хуучин хянан шийдвэрлэх хуулиа барьж байгаа хоёр бол агаар нэг юмаа гэж түрүүнд хэлчихсэн шүү дээ. Энэ үл яг агаар нэг. Тэрийг бол ер нь удаасан. Би бол тухайн үед энэ төр одоо шаардж байсан шиг санаж байна. Ягаад ингэж гоё одоо энэ хуулиа барьж би шаардж штэ. Та нар шуурхаа шийдэх юм ягаад хөрсөх ерөнхий сайдын юм ингээд дараад байгаа ингээд. Би тухайн үед одоо баяр тэлж байсан, Чинбат энэ төр шаардж байсан. Жинсангойч шаардж байсан шиг би санаж байна. Тэгээд хэлцэхдэггүй явсаар байж байгаа тэр хүн баг намын дарагч болдог лөө ерөнхийлөгч болдог лөө болсон. Энэ дээр бол яг нөгөө хуулиа бариад ингээд явж байгаа байхгүй юу. Тэгэхээр өмнөх кейс гэх юм бол ийм эсрэг тесрэг хоёр кейс л баг гэдгийг нэгдүгээр хэлье гэж. Хоёрдугаарт би түрүүнд дунд суудлын хуралдаанаар хэлсэн гээд байна. Тэр бол хэлцэхгүй асуудал шүү гэж хэлсэн шүү дээ.
Тэр нь энэ үндсэн хуулийн 66-ад байдгийг. За. Энэ 66-гийн энэ бас минийх нь нөгөө юу нэ шүү дээ. Энэ хуучин хууль нь 65 нэ. Тэг 66-гийн 2-ын 1-2 гэсэн заалт байдаг. За. Тэгээд тэр 66 үндсэн хуулийн 66-гийн 2-ын 1-т нь бол улсын их хурал, ерөнхийлөгчийн бусад шийдвэр, засгийн газрын шийдвэр, Монгол улсын олон улсын гэрээ үндсэн хуульд нийцж байгаа ийм байх юм бол энийг өнөө дунд судлаараа хэлцээ баг судлаараа хэлцээд ингээ явна гэсэн үг. Энэ үл энэ хоёрт нь хүнтэй холбоотой асуудал байж байгаа. Өнөө 66-га 2-ын тэ гишүүн гэ улсын их хурлын гишүүн гэд өнөөдөр бол ингээ харж байхад бол дэд дарга болгон туяа гэдэл нэг их алуун тушаалтай хүү юм шиг одоо сүрч оруулж байгаа юм уу, олон нийтэд тийм ойлголт өгөх гээд байгаа юм уу? Хууль бол улсын их хурлын гишүүний л гэж байгаа. Гишүүний л тэр юмыг хэлснэ гэж байна. Ийм нөхцөлд бол харин их судлын хурал хийх нээлт нь одоо ингээд энэ үндсэн хуулийн 2-ын 66-гийн 2-ын 1-2 тэгээд энэ 3-4 гээд ингээд ийм бүр ойлгомжтой энд бүр ингэж хэлцэнэ гэд ингээд дүгнэлтийг бол 2 дахь заалтын 1-2 заасны дагуу бол дүгнэлтийг улсын их хурл зөвшөөрөөгөө бол ингэнэ тэгнэ гэд дүгнэлт гаргана гэдгээ хэлээд байгаа. Нөгөөх нь бол энэ хүнтэй холбоотой асуудлыг нь бол ер нь их судлаараа хэлцэнэ гэсэн ийм юм энэ төр бол байгаа. Энийг энэ 66-гийнхаа нөгөө 19 онд орчихсон тэр нэмэлт өөрчлөлтүүдийг бас сайн уншихгүй өнөө түрүүний саналыг гээд уг саналыг гэдэг чинь гिचний янзаар тайлбарлаж болох байхгүй юу? Тэрэн шиг мөн энэ 66-гийн энэ 2 3 4-ийг л маш сайн уншихтай зэрэг энийг дунд судлаар хэлцэх юм байна. Энийг их судлаар хэлцэх юм байна гэдэг юм нь тов тодорхой байгаа. Өнөөдрийн одоо зэцгийн энэ явж байгаа нь бол үндсэндээ үндсэн хууль болон хуучин ч гэсэн 97 оных ч гэсэн тгийнхаа хуулийг бариад ямар нэгэн байдлаар явж байна. Тэгвэл тэр их хурл ч гэсэн хуучин нэгэнтэл 19-ны нэмэлт өөрчлөлтөнд дагаж гарах юмудаа шинжилгээгүйгээс хойш хуучин бариа явж байгаа юм байна. Ер нь дүндээ л юу гэж хэлж яах вэ? Тэр их хурл дээрээ тэр нам дээрээ шийдэх ёстой шүү гэдэг имийг энэ хуулийн заалтууд байнга хэлж байгаа. Ер нь ерөнхийлөгчийн ойргийн санаат тийм байгаа да. Тэрийг хэлцэхдээ зэрэг бүх юм ойлгомжтой болно. Тэг чи ингээд ерөнхийлөгчийн өмнөр сүйтгэнтэлгүйлдээд бахиралдаад зэцийг элэг бариад одоо ийм төвхтэй юм бол их болж штэ. Ингээргүй л байна түүнэр яг л ингээд сайхан зүгээр нэг их уурж уцаарлаад байхгүй шийдээд явчихасаа л гэж бодож байна. Энд үндсэн хууль саад болоогүй. Зэцэд яхаа өргөдлөө өгсөн тэр нарийн асуудлыг үл мэдэхгүй тэр цаанаа юу болж байгааг тэр дотоод юм бол мэдэхгүй. Би өргөдлийн ямар өргөдөл байгааг ч уншаагүй учраас ухаан хууль талаасаа л би хэлж байна, онол талаасаа л хэлж байна шүү дээ. Ийм л юм. Тийм байна. Эрсдэлтэй холбоотой асуудал бас нэг юу яагаад тийм. 16-ны эрсцээр явцгаа гэх. Яг 17-нд нь эхлэхэд нь алхаад зохиол шинээр тоолсон юм үгүй юу гэдэг дээр бас тодорхой мэдээлэл байхгүй байгаад байгаа шүү. Танд мэдээлэл байна. Яг энэ эрсдэлтэй холбоотойгоор бас маргаал асуудал үүсээд л байгаа шүү. За эрсдэлтэй холбоотой асуудал дээр бол 16-нд эрсцэнд орчхоод 24 зөвлөж шүү дээ. Тэгж жагаад тэр гишүүн одоо осолт ороод өнгөрүүл яах вэ? Маргааш буюу 17-нд нь тоологдох уугүй юу? Ахиж эрсцэн асуудлыг хилцэх уугүй юу гэдэг ингээд нэг юм тодорхойлж боломгүй нөхцөл байдал бий болчихж байгаа. Эрсцэнд орчоод маргааш нь очиж төдөлж байгаа юм уу? Эсвэл цуцалж байгаа юм уу? Эсвэл орж дарж байгаа юм уу? Аль нь ч мэддэхгүй юм нөхцөл байдал үүсчихэд байгаа нь одоо бас хууль тогтоомжийн сайжруулах, тодорхой болгох, эсвэл 24 цаг болсон тохиолдолд заавал ирэх ёстой байх юм уу? Бие нүвдэд хүнд юу ч тохиолдож магадгүй. Тэгэхээр энийг илүү тодорхой байдлаар зохицуулахгүй бол бас л шинэ юм сонир нөхцөл байдал үүсэж байгаа юм л да. Тэгэхээр ер нь бол эрцүүл энэ тэр
тэр зэц мэцийн асуудал биш. Тэр эргүү томьёололч биш. Зүгээр л тэр их хурал дээр л ярьж шийдчих гэл асуудал шүү дээ. Тэр ч одоо тэгээд тэр бивэл зэцийг одоо 2 3 тал болж чад байгаа. Энэ зэцийг одоо нэг 22 онд нэг зэц нэг эвгүй шийдвэр гаргасан юм одоо тэрнээс хойш үндсэн хуулийн цэцгийг элэг өрөөд байх юм. Одоо бол зэцвэл энэ одоо гарцаагүй асуудалд бол ер нь өөрийнхөө хянан шийдвэрлэх хуулийн дагуу үндсэн хуулийн төвшөнд төлөвлөл ингээд эхлээд явж байгаа нь бол харагдаж байна. Жохом тэндээ нөгөө нарийн ширийн маргаан тэр зөрчил тэмцлийн үлийг мэдэхгүй шүү дээ. Ингээд эхлээд зөв явж байгаа нь бол харагдаж байна шүү. Ер нь эрс мэрсүүл бол тэдний асуудал шүү дээ. Хурлаа хийж их хурл байгаа юм бол хурлаа хийж чадах л ёстой шүү дээ. Байнгын хороо байгаа юм бол. Ийм л тэнтгэл асуудал. Тэг ийм өөрснийхөө цэвэр өөрсдөөсөө хамаарч байгаа юмыг одоо ийш тийш эсвэл ерөнхийлөгч рүү наагаад эсвэл зэц рүү наагаад байж хэрэггүй сайхан зөвхөн сайхан энэ өөртөө энэ ихтгэлд хүлээлгэх ажлыг сайхан хийгээсэй л гэж бодож байна. Өөрсдөө л хийгээсэй гэж. 2019 оны үндсэн хууль яг одоо 43-1 дээр л хэлээд байгаа юм шиг байна л та. Саналын томьёоллыг дурдахгүйгээр зүгээр процессын тодорхой болгож өгсөн юм аа. За процесс гэдэг бол ингэж ярих юм бол дэмий үг яриад байгаа юм. Би хэвэл одоо тэр баг надаас бусдад л ингэж процесслсэн гэж хэлээд байна. 43-1-ийг процесс гэдэг бол өөр хуулиар явдаг. Энэ бол би хэлсэн шүү дээ. Ерөнхий хууль нь тусгайсан хуулийнхаа хэм хэмжээнд, наривчилсан хуулийнхаа хэм хэмжээнд захирагдмал. Өөрөөр хэлбэл ийм хоёр хууль зэрэгцээд ерөнхий хууль нь тусгайсан хууль хоёр нь зэрэгцээд байж байх юм бол шүүгч шийдвэр гаргаж байгаа хүн тусгайсан хуулийнхаа заалтыг л барьдаг ийм одоо алтан зарчимтай. Энэ бол одоо хуулийн гинүү, эрх зүйн гинүү, онлын гинүү бүр алтан зарчим. Бараг дэлхий дээр энэ тэндгүй ингэж барьж байгаа. Энэ тэгээ юу асуулаа? Процесс тодорхой болгох. Тэгэхээр тэр процесс гэдэг чинь бол тэр дэгийн хууль, тэр засгийн газрын хуулинд энэ ерөнхий сайд огцрогтой холбоотой юм юу гэж заасан энэ төр гэдэг чинь процессын хууль. Би ерөнхий хууль нь гэж байн хэлээд байх. Үндсэн хуулийн маань зүй заалтууд ерөнхийгээ ерөнхий хууль нь шүү дээ. Тэрийг процессын гэж хэлээд одоо энэ яг энэний дагуу явах хэрэгтэй гэх юм бол бас таарахгүй юм зөндөө байгаа. Тэгэхээр тэр одоо ер нь шуутхан хэлчих гэдэг бол байна. Үндсэн хуулийн зөрчил байгаа бол дэгийн тухай хууль зөрчилтэй байна. Үндсэн хуулийн зэгц шүүх биш учраас зөвлөл маягийн байгууллага учраас комисс маягийн байгууллага учраас бас энэ имам бол ингэж ийм эдний хийх хэмээн өөрсдөр нь хийлэхгүй ингэж бас дундуур нь нэг жоохон орчихсан байх нь байгаа. Гэхдээ процессын хувьд бол би алдаа гараагүй гэдгийн зэцтэр алдаа одоогор лав эхлэхийгээ хүртэл алдаа гарах нь бол харагдахгүй байна л гэж хэлж байна. Тэгэхээр ер нь нэг л 2019 оны үндсэн хуулийн өөрчлөлтөд яриад байгаа юм чинь энэ үндсэн хуулитай тааруулаад эдийгээ процесс одоо яаж наривчилсан хуулиудаа хийх хэрэгтэй. Органик гэж яриад байгаа тийм хуулиудаа л ер нь өөрчлөх ёстой болж таарад байгаа юм шиг. Хэрв өөрчлөөгүй энэ нь үндсэн хууль зөрчиж байгаа бол энийгээ харин үндсэн хуулийн зэцэд өгөөд шийдвэрлүүлэх хэрэгтэй. Одоо дэгийнхаа хуулийг тэр засгийн газрын одоо ингээд ерөнхий сайдын огцрол болоо ингээд тэгнэ гэсэн наривчилсан юм байгаа шүү дээ. Тэр энтрийгээ өгөөд одоо ингээд шийдвэрлүүлэх ёстой. Тэрнээс бол одоо хүмүүн дээр санал хураагаагүй томьёол гэд дандаа өөрсдөө хамааралтай юмыг одоо ийш тийш нь төлөхмээргүй л харагдаж байгаа юм да. Хууль зүйн талаас нь харахад бол ер нь өнөө л түрүүний миний орж ирэнгүүтэй л хэлдэг. Тэр намынхаа асуудлыг нам дээрээ шийдээд л тэр одоо баг хурал дээрээ шийдэхгүй юм бол их хурал дээрээ шийдэл одоо 11 сар 15 гэж хэдхэн хоногийн дараа хараараа яг л тэгэндээ тэгээд л тэр намын дарга болсон хүн нь цаашаага юм аваад л явах нь бүр тодорхой байна шүү дээ. Энд чинь марга заргаад байх ч юм уу дундуур нь босод байгуулга орооч явах юм байхгүй. Харин ерөнхийлөгчийн хоргийг бол зайшгүй хэлцэх байхаа гэж бодож байна. Яг тэр хугацаанд тавьсан яг бүх юм намаар авсан. Тий, ерөнхийлөгч хоригчдод 14 хоногийн дотор хэлцэх л өгнө тийм хуулийн зал бид хараад.
За одоо ер нь тэгэл яг л хугацаанд л тавьсандаа би тэгжээ л гэж яг харж байна. тавигдсан хугацаанд. Тэгэхээр таны хаар бол уг нь заавал цэцмэхгүйгээр хоргийг хилцчихэд эргэлж байгаа хоргийг хилцсэн байхад энэ асуудал цаашаа шийдэгдэх Уул нь баг 90 дараалалаараа бол тэг таарах гээд таархандаа гэж байсан чил нэг зэрэгцээд явчих уу яа би учрыг нь олохгүй байна одоо. Иймэрхүү л юм болчихлоо. Ер нь төгсгөлт нь одоо бидний цаг ерөөдөө дуусч байна. Нэг юм хууль гэдэг ингээл сүүлдээ хууль зүйн байгууллагын дарга 43-1 дээр гэж хэлсэн баха. Үгүй хуулийг ингэж бичүүлэхээс өөр яалах гээд байгаа юм бэ гэд бүр ингээд нэлээд тийм шадарсан байдалтай хэлжсэн л та. Хуулийг нэг бүр ойлгоод нэг янзаар ойлгоод хэрэглээд явчих байдлаар энэ усыг хөл батлахгүй ингээд янз янзаар тайлбарлаж болох байдлаар тайлбарлаад яваад байгаа мó энэ манай парламенттай холбоотой юм уу эсвэл гадны жишгүүд бас ялгаагүй л ингээд нэг үйл явдал дээр хуулийг тал талаас нэг заалт барьж аваад ингээд яваад идэг юм. Таны хэлж байгаа үгэн дотор хэрэглээ гэж нэг жохол юм хэлээд байна л да. Тэр хэрэглээ гэдэг нь тусгайсан хуулийн зохицуултуудаар илэрдэг, наривчилсан хуулийн зохицуултаар илэрдэг. Тэднэрийнхээ дагуу явна гэсэн үг. Тэрнээс нэг энэ тэрнийхээ дээр энэ тэрнийхээ доор гэл нэг миний энэ зүйл заалт ч үгээд зүвгээд нэг дайраад тавах шаардлага уг нь байхгүй юм шүү дээ. Одоо хэрэг ингээд хуулийнхаа зүйл заалтуудыг хараад уншаад тэгэл явчих гэдэг шүү дээ. За баярлалаа үстэй бид нэг сэдвэр нэвтрүүлгийнхаа өнөөдрийн дугаарыг үгээр өндөрлүүлж байна. За энэ хууль зүйн маргаантай ялангуяа Монгол Иргэн сайдыг огцруулсантай холбоотойгоор хууль зүйн маргаантай асуудал үүсэл өнөөдөр яг энэ цаг мөчид хүртэл цэц энэ асуудлыг хилцээл явж байна. За энэ өрөөндөө бас та бүхэнд хуульчдынхаа байр суурийг үүднээс студидтэй бид зочдтой гурлаа. За Монголын хуульчдын холбооны үндсэн хуулийн хорооны тэргүүн үндсэн хууль судлаач доктор профессор Цогтойгоо болоод за мөн хуульч Эрхэн Баяр манай студид ажиллаж та бүхэнд бас өөрсдийнхөө байр суурийг хуваалцлаа. Улаан уул харснаа баярлалаа.